Орой минь төргийн үзэгчтэй манай өнөөдрийн арслангийн цаг ярилцах нэвтрүүлгийг эхэлж байна. Тэгэхээр та бүгд 99 84 63 21 гэдэг утсаар дараа нь шууд утсаар бидэнтэй холбогдож болно. Тэгэхээр мэдээж би та бүгдтэй сүүлийн 15 жилд тэмцэж байсан хүн учраас удамжинд улс төрөөр тэмцэж байсан учраас улс төрийн тухай ярих нь зөв гэж бодож байна. Тэгэхээр сүүлийн үед Монгол улсад маш олон асуудлууд ар араасаа цуурч гарч ийн. Түүний нэг нь одоо масад ард түмэнд маш их хүрж ард түмний дургүйцлийг ихээр хүргэж байгаа нэг зүйл бол жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас улсын хурлын гишүүд болон нэр бүхий төрийн өндөр албан тушаалтнууд зээл авсан талаар ярьж эхэлсэн. За тэгээд зарим нэгэн нөхдүүд сайдаас огцорлоо. Одоо зарим нэгэн бүр их хурлын гишүүн нээс хүртэл огцрох шаардлагатай гэж ярьж байна. Ер нь одоо болохгүй бол энэ парламент тархан зүйтэй, энэ засгийн газар тархан зүйтэй. Тэгээд бүр болохгүй бол одоо ерөөсөө бараг ерөнхийлөгчийн сонгуулийг ерөнхийлөгчийн засаглалыг ер нь монголчууд дэмжихин зөв гэсэн энэ яриа хөөрэ гарч байгаа юм ба. Тэгэхээр энэ талаар бүгдээрээ ярилцах нь зүв байх. Яагаад гэвэл энэ бол Монгол улсын амин чухал асуудлын нэг учраас. Яагаад гэвэл энэ бол өнөөдрийн Монгол улсад амьдарч байгаа 3.2 сая монгол хүний өнөөдөр болоод ирээдүйтэй шууд холбоотой асуудал учраас бид энэ тухай ярихгүй байж болохгүй юм аа. Энэ бол та бидний амьдралын ирээдүйг цаашдаа монгол хүн яаж амьдрах уу? Яаж ч амьдрах уу? Бидний үр хүүхэд цаашдаа ямар амьдрах байдлаар амьдрах уу гэдгээс шууд хамааралтай болох юм аа. Тэгэхээр сүүлийн үед нийгэмд дэлгэрч байгаа нэг зүйл бол за энэ парламент ер нь болохгүй юм байна. Ийм болохоор ерөөсөө парламентийн засаг бол Монгол улсад тохирохгүй юм байна. Ийм болохоор одоо ерөнхийлөгчийн засагтай нэг хүчтэй ерөнхийлөгчтэй байвал 76 нөхдийг тэжээх шаардлагагүй юм байна. Төгөл амьдрал сайжрах юм байна гэд нэг хэсэг усууд ярьж байна. А хувь хүний хувьд би сэтгүүлчний хувьд үүний эсрэг байр суурьтай байгаа. Тэгээ өнөөдөр та бүгдтэй шууд утсаар холбогдож энэ талаар ард түмнийхээ санаа оноог сонсхон зүв байх гэж бодож байна. Өчигдөр С1 телевизээр буюу ерөнхийлөгчийн хувийн өмч болсон С1 телевизээр ерөнхийлөгчийн гэгдэг сэтгүүлч Мөнх Баясгалан доктор Хурцгойтой ярилаа л да. Тэгээ доктор Хурцгойтой Хурцгойг та бүгд мэдж байгаа хөө Монголын одоо бас нэгэн их оронч сэтгэтнүүдийн нэг бидний оюу толгой таван толгойн талаар ялангуяа оюу толгойн талаар ярьж байхад бол маш их дэмжиж их оронч дуу гаргаж ирсэн ийм доктор байгаа Ахмад доктор геологч хүн 24 настайда одоо Уулуур хаан яамны дэд сайд болж ирсэн хүн. Тэгээ тэр хүн өчигдөр С1 телевизээр буюу ерөнхийлөгч Баттулгын хувийн өмч болох телевизээр Мөнх Баясгалан сэтгүүлчтэй ярилцсан. За ер нь С1-ээр гарч байгаа Мөнх Баясгалангийн ярилцлагыг хүмүүс бол янз бүрээр үнэлдэг. Зарим нэг нөхдүүд бол энэ бол маш сайн сэтгүүлч, их сайхан гоё ярьж байна гэж ярьдаг. Нөгөө 100-ны манлай гэдэг нэвтрүүлгүүдийн та бүгд сонсож байгаа хэрэг тэр бол одоо маш их хөрөнгө мөнгө зарсан, удаан хугацаанд хүч хөдлөмөр зарсан ийм нэвтрүүлгүүд болдог. Хүмүүс 100-ны одоо 100 эрхэм нэвтрүүлэгт орсон тэр улсуудын хүмүүс бол маш их дэмжиж тэр нэвтрүүлгийг харж ирсэн. Би хувь хүний хувьд бол тийм тавилттай жижигэнд бол нэг дуртай биш. Магадгүй тэр бол миний хувийн зан характераас ч болдог бах. Би бол юм байгаагаараа илүү дутуу чимэггүй байгаагаараа байх нь сайхан байх гэж боддог. Тийм ч болохоор нэвтрүүлгүүд болж игэл би ярилцлагуудаа шууд хийдэг. Одоо та бүгд шууд НТН телевизрийг харж байна. Одоо Улаанбаатарт 19 цаг 7 минут болж байна. Тэгэхээр өчигдөр Хурцгой юу ярьсан бэ гэдгийг бүгд нэг сонирхъя. Хурцгой өчигдөр бол ер нь ярианы өнгө бол өнөөгийн байгаа нийгмийг шүүмжилсэн. Өнөөдөр Монгол улсад хямрал, улс төрийн хямрал болж байна гэж хэлсэн. Ер нь бол цаашдаа бол манайд бол одоо нэг хүний одоо ерөнхийлөгчийн засгал байх нь зөв зүйтэй гэсэн ийм утгатай мэрс юм аа. Түүнийг би бас нэг зарим нэг зүйлийн няцаахыг оролдъё гэж бодож байна. За, Хурцгой ингэж ярьж байна. Улсын хурлын гишүүд бол
намын харьяалаас татгалзах ёстой ер нь гэж. За тэр бол одоо өнөөдрийн яг үндсэн хууль зааснаар бол боломжгүй зүйл. А зүгээр намууд бол гишүүнчлээс татгалж болох байх гэж би бодож байна. Өнөөдөр нэгд Монгол улсад хүчин төгөлдөр үйлчлж байгаа намуудын тухай хууль, улсын хурлын тухай хууль, үндсэн хууль заасан тэр эрхээ бол намууд эдэлж байгаа болохоор намаа сонгогдсон улсын хурлын гишүүд шууд одоо их намын гишүүнээсээ татгалзна гэдэг бол тийм ч амархан зүйл биш бах. Үндсэн хууль дэгл өөрчлөлт оруулах шаардлагатай. За дараагийн нэг зүйл бол ер нь энэ ардчилсан нийгэм гэдгийг бол одоо буруушааж хурц хуваа ярьсан өчигдөр. Энэ ардчилсан нийгэм гэдэг бол Америкийн нэгдсэн улсаас гаргаж ирсэн одоо энэ ядуу буурай орнуудыг мүлчих гэж байгаа ийм бодлогоо гэж тэрнтэй бол би санал нэг байна. А гэхдээ бид энэ нийгмээ сайхан болох гэж шудраг болох гээд хэдхэн одоо хууль мусаар мөн гэтсэн, лоуерцсан, хулгайч нөхтүүдээс болоод нийгмээ дахиад шинээр эхлэх юм уу? Дахиад 90 онтой адилхан жагсаалт цуглаан хийгээд дараагийнх нь өр төлөөсийг Монголын ард түмэн хэр даах юм бэ гэж асуумаар байгаа юм л да, тийм ээ. Өнөөдөр зөвхөн миний ойлголтоор бол ерөнхийлөгч Баттулга бол ямар ч байсан ард түмнийг өнөөгийн төр засгийн эсрэг босгож байгаад 90 оны цагаан морин жилийн ардчилсан хувьсгал гэдэгтэй адилхан хувьсгал хийгээд өөрөө ерөнхийлөгчийн засаглалтаа болох ийм хүсэлтэй байна гэж би ойлгоод байгаа маа. За би сэтгүүлч юм. Одоо 60 хүрч байна. Хуучнаар бүгд нэмт гарчсан Герман улсад миний үндсэн мэргэжлэл барилгын инженер мэргэжлэлээр төгссөн 2 дахь мэргэжлэн би 90 сурвалжлах сэтгүүл зүгээр бас төгссөн юм а. Тэгэхээр сүүлийн хэдэн жилд бол ер нь олон телевизээр би бас юм ярьцлага хийжсэн. Мэдээж би салин авдггүй. Яагаад ийм хийж байгаа нөхөд би энэ бүх болж байгаа зүйлийг дугаа хараа сууж болохгүй байна а. Тийм болохоор би дуугарч байгаа юм а. За та бүгд утсаа бас бэлдэж байгаарэ би утасны дугаараа дахиад хэлээд хий 99 84 63 21 гэдэг шууд утсаар дараа нь та бүгд надтай холбогдож болно. Дахиад хэлье 99 84 63 21 гэдэг утсаар холбогдоод өөрийн үзэл бодлоо 2 минутанд багтаагаад хэлвэл сайн байна. За дараа нь хурцгаа бол ярьж ясаа. Энэ ардчилсан тогтолцоо гэдэг бол одоо ерөөсөө ард түмнийг ядууруулж байна. Хулгайч нар их болж байна. Ард түмний ядуу болж байна. Тийм болохоор бол одоо энэ Монгол төр одоо хямралд учрлаа. Ард түмэн эсэргүүцэж байгаа болохоор Монгол төр хямралд учрлаа гэж хэлж байна. Би бол тэгж утгагүй. Төрийн хямрал гэдэг бол арай өөр зүйл байдаг. Жишээ нь өнөөдөр Афганистанд төрийн хямрал болсон. Афганистаны нийт газар нутгийн 70% талибууд уу хууль бус нөхдүүд эрхэндээ байлгаж байгаа. Өнөөдөр Афганистан улсын засгийн газар хүчгүй байгаа. Афганистан улсын засгийн газрын цэргүүд Афганистаны газар нутгийн 30% эрх мэдэлтэй байлгаж байна. За, ийм газар төрийн хямрал болсон гэж хэлж болно. За, жишээ нь өнөөдөр Иракт юу болж байна? Садам Хусейнээс хойш өнөөдөр Ирак маш олон шиит нутгийн боорсуудын мэдэлд очсон. Өнөөдөр тэнд нэгдсэн тийм ямар нэгэн төв Багдад хотоос удирч яадаг тийм засгийн газар байхгүй болсон. Үүнийг бол төрийн хямрал гэж хэлдэг. Өнөөдөр ямар ч байсан Монгол улсад төр байгаа, их хурл байгаа, засгийн газар байгаа, сайдууд нь байгаа. Ерөнхий сайдаас гаргасан ямар нэгэн шийдэг бол одоо бусад төрийн албан байгууллагууд үг дүгөө дагж байгаа. Монгол улсад зөвхөн Монгол улсын айрын байгаа, гадны цэрэг байхгүй. Өнөөдөр хүчний байгууллагууд хэвийн ажиллаж байна гэж би ойлгож байна. Тагнуулын байгууллага, авилгалтай тэмцэх газар ч гэсэн бүгд ямар ч хэсэн байж байгаа. Сайн мөд өнгө тавихаас өмнө би хэлье. Энэ нөхцөл бол бүгд ажиллаж байна. Тэгэхээр би бол Монгол улсад төрийн хямрал болсон гэж хэлэхгүй. За дараагийн нэг зүйл хурцгаа өчигдөр ийм жишээ авчихъя л да. За нэг аливаа улс үндэстэн одоо нэг пирамид тогтолцоотой гинэ. Доор нь байгаа нь ард түмэн байдгаа гэж байна. Дээр нь одоо тэр элитүүд ард түмний нэг 10% болсон элитүүд. Тэгэхээр тэр элитүүдээс нэг 10 хүн тэр удирч яадаг. Тэр 10 хүний нэг нь бүр одоо тэр ерөнхийлөгч нь болоод улс орны удирдаад явна гэж ярьж байна л да. Тэгэхээр би бас өнөртэй санал нэг бус байна. Санал жил биш байна гэсэн үг. Яагаад? Жишээ нь хурцгаа сайн хэлсэн, өчигдөр хэлсэн юм а ярьцлага. Та бүгд Univision-ы 15 дугаар суугаар гардаг C1 телевизийн өчигдөр 21 цагаас гарсан мөнгө хөдөлгөөнтэй ярьсан доктор Хурцгаан ярьцлагыг нэг эргүүлж сонсороо. Би яагаад санал нэг биш байна гэхээр хурцгаа бол ярьсан. Одоо энэ хулгайчуд их болж байна энэ төрөйг.
өнөөдөр яг энэ миний саяын хэлээд байгаа ерөнхийлөгчийн засаглалыг дэмжигээд байгаа хүмүүс маань өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч байгаа Баттулга. Найруулагч нэг зураг өгөхгүй юу? Би зурган дээр бас хүмүүс юм тайлбарлаж харуулмаар байна. Тэгэхээр энэ бол миний бодол. Энийг хүмүүс тэгж үзэж байгаа. За тэгэхээр тэр шууд утас байна. 99 84 63 21 гэдэг утсаар надтай шууд холбогдож болно. Би одоо за одоо холбогдорой гэж хэлнэ. За тэгэхээр энд нэг юм интернет дээр нэг юм зүйл байсан юм аа. Ерөнхийлөгчөө бид тайлбар шаардаж байна. Эсвэл монголчуудын төлсөн төсвийн мөнгийг эргүүлэн өгнө үү гэж байна. За энэ дээр майдер төслийн хандвар цуглуулсан 17 тэрбум төгрөг гэнэ. Сайн шандын аж үйлдвэрийн паркийн техник эдийн засгийн үйлчлэлийг хийсэн 14 тэрбум төгрөг. За энэ бол цаас л гэсэн үг. Цаасан дээр байгаа. За гашуун сухатын бонт руу явах төмөр замыг барьна гэсэн 780 тэрбум төгрөг. Гашуун сухат төмөр замын далан барих 50 тэрбум төгрөг. Шахмал төвшний үйлдвэр барьна гэсэн 2 орчим тэрбум төгрөг гэж байна. За мал хамгаалах сангаас түүний буюу одоо ерөнхийлөгч Баттулгын мил хаус гээд гурилын үйлдвэрт өгсөн 2 тэрбум төгрөг. Мал хамгаалах сангаас за нэг хэхэ кат гэж байгаа юм 2 тэрбум төгрөг өгсөн гэж энэ бодлоос би сайн мэдэхгүй нэг сүүлийн үед бас жижиг дунд үйлдвэрийн сангаас ерөнхийлөгч Баттулга маань өөрийн төрсөндөө Баттуултаа 2 тэрбумыг өгсөн гэж байсан тэрийг орж ийнө гэж би ойлгоод байна. Ингээд нэг 867 тэрбум 867 тэрбум төгрөгийн асуудал байгаа. Тэгэхээр 867 тэрбум төгрөг яасан бэ гэж хүмүүс асууж байна фейсбүүкээр. Бид нар ч одоо арчилсан орон. Тэгэхээр энийг би зохиож бичээгүү. Саяын тэр 867 гэдэг юмыг. За эхний зураг маань жоохон байж байгаа. Эхний зураг дээр жоохон төвлөрөөд ярья. Тэгэхээр мэдээж жижиг дунд үйлдвэрийн асуудлаар тэр сангаас 2 тэрбум төгрөг холгаа хийсэн гэж хэлээ та би шулуухан. Зээл авсан тэр улсын их хурлын гишүүд бол аргагүй огцрох ёстой. Үнтэй би санал нэг байна. Магадгүй тэр 140 134 хүн жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл авснаас 122 нь төрийн өндөр албан тушаалтнууд улсын их хурлын нэр бүхий гишүүд байна гэд ярьсан. За тэн дотор одоо сүүлийн үед нэмэгдэж байгаа нөхдүүд нөхөр Монгол Ардын намын Гэнсэг Амар Уясгалан за бас нэгэн шудрагдууд дуурдаг ер нь шудраг залуу юм уу гэж бодож исэн генерал Жаданбагийн хүү Инх Баяр гишүүн үтэн олон улсууд одоо тэр дархнаас нэр төвшижсэн Монгол банкны дэд ерөнхийлөгч байсан Жавхлан гишүүн банкны дэд ерөнхийлөгч байсан Жавхлан гишүүн хүртэл 2 тэрбум төгрөг авсан байсан баг нэгээс 2 тэрбум төгрөг өчигдөр ямар ч хэлсэн Жаданбагийн Инх Баяр гишүүн уучлал гуйгаад мөнгөө би төлчлөө гэж хэлээ. Хулгай хийсэн хүн баригдангуутаа уучлалгуугаад за би гар утас хулгайсан юм аа энэ утсыг одоо ихтлүүлт ороод хулгайсан энийгээ би одоо буцаагаад өгье за уучлаарай гэж зүгээр өнгөрчдөг л айгүй сайхан байна. Тэгвэл би ч бас хулгай хийж үзмээр байна. Хулгай хийгээд баригдуулан буцаагаад өгчий. Тэгээ уучлалгуучий. Бодит байдалд ийм байдаг юм үгүй. Хулгай хийсэн хүн төлбөрөө төлнө. Тэр одоо хохирол учруулсан та хохирлоо төлнө. Дээр нь одоо өшөө ямар торгуультай байдгийн торгуулийн төлнө. Улсад байдгийн юм уу хувь хүнд учруулсан хохирлоосоо шалтгаалаад бүгд найрамдхаа уншуулна ял авна. Суух ёстой газараа сууж явах ёстой. Суух хэмжээний юм хулгай хийгээгүй юм бол нийгмийн тос төлбөр хийдэг юм уу? Тэр 111 төрөгдөг юм уу? Тэнсийн ял авдаг юм уу? Ийм байдаг. Жирийн иргэн хүнд энэ бол үйлчлдэг. Гэхдээ яахаара улсын их хурлын гишүүн хүн хууль дүрм зөрчөөд 1000 хүн жижиг дунд үйлдвэр явуулж байгаа нэг 5 сая төгрөг 10 сая төгрөг хүсэж байгаа 1000 хүнд очих мөнгийг ганцаараа эзэмшдэг юм бэ. Эзэмшингуудаа яаж яах вэ? Жилийн 3% хүүтэй аваад сарын 4-5% хүүтэйгээр ламбардаар эргээд ард түмнээ шулж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол Улсын эргүү хөлд ийм залт байгаа. Ямар залт вэ гэхээр мөнгө угаах үйлдэл хийсэн бол 5 жил хүртэлх ялтай гэж. За тэгэхээр зүгээр уучлал гуйгаад энэ асуудлыг зогсоож болохгүй. Зүгээр уучлал гуйгаад сайдаасаа огцроод юм агдгүй бүр улсын их хурлын гишүүнээсээ огцроод зүгээр өнгөрч болохгүй юм аа. Энэ нөхдүүдэд ерөнхий сайд хариуцлах тооцох ёстой. Тооцож чадахгүй бол
өөртөө нь хариуцлага гарт юм тооцох хэрэгтэй. Их хурл өөрөө тооцох хэрэгтэй. Гэхдээ би бол энэ нөхцөд хариуцлага тооцох байх гэж бодож байна. Гэхдээ би дахиад хэле энэ хойно байгаа зураг дээр 867 тэрбум төгрөгийн асуудал өнөөдрийн ерөнхийлөгч батлаг дээр яригдж байгаа. Яригдж байгаа. Одоо ерөнхийлөгч болсон учраас батлагтай холбоотой одоо юу гэдэг эрүүгийн хэрэгч үүдэн тэр төдгөлцсөн байх. 17 онд энэ асуудал яригдж байхад ерөнхийлөгчийн сонгуульд ороод ялсан одоогор асуудлыг бол таг чиг болсон байгаа. Тэгэхээр бид нар бас ярих хэрэгтэй. Хулгай хийсэн хүмүүсийг дотор нь бас ялгаж гээ. Дэлгүүрт ороод нэг ширхэг үзэг хийсэн хүн. Эсвэл улсын сан хөмөргөөс та бидний төлдөг татвараас бүрдэж байгаа улсын төсвөөс тэрбумыг хулгайлсан хүн хоёр ш. Тэс өөрөөр мөнд хууль үйлчлэх ёстой, ойлгомжтой. Нэг нь тэрбум төгрөг хулгайлсан байна. Нөгөөх нь нэг юм үзэг хулгайлсан байна. Гэтэл энэ нөхөр дээр болохоор тэрбумын төгрөгийн асуудал ш. Жижиг дунд үйлдвэрийн сангаас авсан шүүдийн 1-2 тэрбумын асуудал биш 867 тэрбумын асуудал яригдсан. Энийг эцлэн шаардхыг ард түмэн шаардж байгаамаа. За бидгээ тэр утас байгаа та бүгд 99 84 63 21 гэдэг утасаар шууд утасаар одоо надтай холбогдож болно. Тавих асуулт хэлэх зүйлээ 2 минутанд багтаагаад хэлвэл сайн байна. За нарийнч энэ зураг байж тэр утас маань харагдчих хэрэгтэй утас. За эхний зочныг авлаа. Байна уу? Аа байна. За таныг сонсож байна та. Зурагтаас холдоод шууд утсаараа нөтэй ирэхгүй юу? Байна. Таныг сонсож байна та. Утсаараа нөтэй шууд ярихгүй юу? За. Байна. Таны ярьцгаатай санал нэг байна. Энэ одоо ингэж их мөнгө хулгайлцсан улсууд шорон цугстай мөн эсвэл шорон байгаа бага мөнгө хулгайлцсан хүмүүс шоронгоос гаргахтай мөн гэдэг дэнс ажиллана та тийм ээ. Тэгээ энэ юм байнамаа. За үндсэн хуулийн өөрчлөх асуудал дээр энэ ийм хулгайчид байгаа тохиолдолд үндсэн хуулийг өөрчлөж болохгүй. Тийм шударга юм болоод тэр дуудсан 7 залтал өөрчлөж. Тэгээд харьяа тэггүй бол энэ завсрал сүмхэ юм авчулж магадгүй шүү. За. За, ийм саналтай наа. За, баярлалаа. За, саяхан хүмүүс маш зөв хэллээ да. Би өөрөө хэлэх гэж хаад сая амжилтсангүй дордуулсан 7 залт. Яагаад энэ үндсэн хуулийн хямрал гэж одоо яриад байгаа, төрийн хямрал гэж яриад байгаа зүйл юунаас үүссэн бэ гэхээр ерөнхийлөгч, ерөнхий сайд хоёр эрх мэдлээ будаацалтаад байгаа. Ерөнхийлөгч нэгэн хүлээд төрийн ажил руу оролцоод байдаг. Өнөөдөр уг нь Монгол улс бол албан ёсоор парламентийн бүгд найрамдах, парламентийн засаглалтаа бүгд найрамдах улс. Гэтэл үндсэн хууль дотор тэр 7 залтыг өөрчлөснөөс болоод ерөнхийлөгчд арай илүү мэдлэг өгсөн. Ерөнхийлөгч ерөнхий сайдын өдөр тутмын ажилд үргэлж оролцдог болцноос болоод ажил үүргийн хуваар тодорхой бус болсноос болоод энэ асуудал гарсан гэж би хувь хүний хувьд бодож байгаа ма. За дараагийн үзэгчийг авлаа. Байна уу таныг сонсож байна? Аа сайн байна уу? Та жоохон чанга ирэхгүй юу? Зурагтаасаа холдоо зөвхөн утсаар надтай ирэхгүй юу? Утсаараа. Нэг юм хэлэх гэсэн юм. Таныг сонсож байна, сонсож байна. Энэ хүмүүс өөрсдөө энэ хүмүүсийг сонгочоод засгийн газрын ингээ улсын хурлын ингээ гэж ингээ яриад байдаг их сони юм тогтолцоо болчиход байна л дээ. Энэ бол одоо тэр хүмүүсийн би гайх гэх юм өөрсдөө сонгочоод дараа нь ингэж яриад байдаг. Энэ тухай та юу гэж бодож байна? За би хувь хүний хувьд бол сонгоогүй. Би сүүлийн 4 удаагийн сонгуульд өөрөө орсон болохоор би мэдээж өөрөө өөрийнхөө санал өгсөн. Мэдээж гараагүй, мөнгө байхгүй болохоор олон хүнийг болохоор би тэгж бодож байна. Өөрийнхөө үжил боддоор өгөөгөө баг. Монгол хүн гэдэг нь шууд дагуурд авдаг юм уу? 50 сая төгрөг авахаараа. За яах вэ? Мөнгөний авц юм чи өгчий гэж болоод өгсөн байх гэж бодож байна. Яг өнөөдрийн Монголын нөхцөлд жишээ нь юу гэдэг төрөний хүний хэлсэндээ би санал нэг байна. Ийм нөхцөлд үндсэн хуулийг өөрчлөхөд бол тодорхой хэсэг нөхдүүдийн ашигтай, тэднэрт ашигтайгаар юм өөрчлөлдөг. Тэгэхээр бид бол
90 онд монголчууд тис өөр нийгэм рүү орж ирсэн. Дөнгөж өнөөдөр нэг хөл дээрээ тогтож эхэлж байгаа. Амьдрал хэцүү байгаа нь үнэн. Ядуу хүмүүс маш их болсон нь үнэн. Гэтэл өнөөдөр энэ 29 жилд Монголын бараг хамгийн тэргүүн баян болсон энэ нөхөр өөрөө тэгж хэлж болохгүй үсттэй. Энэ нийгэм болохгүй байж таа. Ерөөсөө яагаад ингэдэв байна аа? Одоо энэ нийгэм болохгүй болохоор ард түмэн ядуурлаа гэдэг нь. Энэ ард түмэн ядуурхад энэ нөхрийн оруулсан хувь нүүн бол маш их байгаа үсттэй тийм ээ. Би жишээ нь хиний ч өмнө одоо юу яадаг айж эмэхгүй хэлдэг. Жишээ нь Монголын хоёр том баян байгаа. Хоёлаа баян хонгорын нэгдүгээр мөнгөтэй өн од жаргал гэдэг хоёрдах нь ерөнхийдөө Баттулга. Хоёлаа баян хонгорын. Энэ хоёр хүний баяцсан түүхийг бол би нэлээд сайн судалсан. Од жаргал бол компьютер аваад төсөл хийж мөнгөтэй болж ирсэн анх. Энэ үнтэй адилхан юу вэ нөгөө нэг юу заруул хувцаа бишээ юу суглаа хийгээд арх зараад спирт оруулж ирээд байжаагүй шүү дээ. Юм одоо 8 хийгээд хятадас хямд бараа оруулж ирээд Монголд оруулж ирээд 8 хийж баяжаагүй. Од жаргал бол. Тэгэхээр энэ хоёр хүнийг бол бас ард түмэн ялгаж салах ёстой байхаа л гэж би дотроо бол бодож байгаа маа. Тэгээ. За баярлалаа. Ингээд гагмалта. Одоо бид нар нэг 3 сая өрөхгүй хүн юм та. Маш том талбартай улс та. Тэгээд бидний хүүхдүүдэд нүхэлт юм аашаа юм байна. Алт уугч. Ян зэн тим. За ойлголоо. За баярлаа. За сая үнтэй сандуу байна. Мэдээж энэ их газар нутагта нөхөлдөх юм уу гэж. А энэ нөхөлдөх үгүй юу гэдэг асуудал бол парламентын засаглалаа шалтгааллахгүй, ерөнхийлөгчийн засаглалаа шалтгааллахгүй. Хэрэг бид нар байгалийн баялагын засаглалтаа болж чадах юм бол тэр нүхэн ядаж бүгдээрээ нуур цөөрөн болоод үлдэнэ. Тэр нүхнээс гарч байгаа алт мөнгө нүрс ард түмний амьдралыг сайжруулах ёстой. Гэтэл өнөөдөр ерөнхийлөгч гарч ирээ жил болдоо тодорхой юм хийсэнгүү. Ард түмний өрийг дарнаа гэсэн нэг офшорчдыг барьж яваад одоо баг 200-ын толгойг нь аваад тойрон мүжиг ухааны хийн ухааны юм баг нэг хэсэг нь ярьж исэн. Аль нь ч болоогүй. Хамгийн үл бүтэх нөхдүүдээр өөрийгөө хүрээлүүлсэн миний ойлголтоор. Хамгийн чадлаг нөхдүүдээр. Тэгэд ерөнхийлөгчийн засагтай болох юм бол би Баттулга гэдэг хүнд ерөнхийлөгч болох боловсролын мэдлэг дутна гэж бодож байна. Боловсрол нэмгэн а 8 гээд хятадын Сингапураас хятад хүний мөнгийг оруулж ирээд юу гэдгийг Баянгол зорчлуудын хувьцааны ихэнхийг авах их ч юм уу талх чихрийг авах магт комбинадыг авах нь өөр асуудал. Улс их орныг удирдна гэдэг бол шударга байх ёстой. Хамгийн түрүүний нэгдүгээр заалт бол би тэгж бодож байгаа юм л да. Тэгэхээр хамгийн сүүлийн үеийн магадгүй өнөөдрийн сайтуудад нэг гараагүй. Би бас сэтгүүлч хүний хувьд их утга ихтэй. Өчигдөр орой юу болсон бэ гэвэл 10 цаг 30 минут үед орой 22 цаг 30 минутын үед Монголын ардсан холбооны байранд хурал болоод дууссан. За ямар хурал болсон бэ гэвэл Улаанбаатар хотын дүүргүүдийн ардсан холбооны удирдлагууд тэнд цугларсан. За миний ойлголтоор тэнд магадгүй ерөнхийлөгч Баттулгын үүрэг даалгавраар тэр ажилд явагдсан байх гэж би хардж байгаа. За тэгэхээр одоо яаж яах вэ гэхээр өнөөдрөөс эхлээд Монгол улсын 330 сум 21 аймагт Монголын ардсан холбоо үйл ажиллагаагаа идэвхжүүлж эхэлж байна. Яах гэж байна гэхээр дахиад 90 онд болсон шиг үйл явдлыг Монголд хийнэ гинэ. Тэгвэл тамина. 8 оны 7 сарын 1-ээс 7 доор юм болон шүү. 90 онд монголчууд хөрөнгө гэж байгаагүй, хувь хүний хөрөнгө гэж байгаагүй болохоор хинч хөрөнгө хамгаалаад тэмцэж барайгүй. Улс төрийн төвчөө зүгээр буугаад өгсөн. Одоо хэрв 7 сарын 1-ээс 7 доор юм болоод тэр зайсан лөө ард түмэн дахиж очиод юу гэдгийг ард түмэн гэж яах вэ эхлээд хэлчихэ. Энийгээ дараа нь тодтгоё. Тэр мөнгөтэй улсуудын байшин шатаагаад гудамжаар явж байгаа джип машинуудыг шатаагаад нэг газ төг зүйтсэн гайгүй хөвцтэй хүнийг баян гээд зодд нүддг юм алддг юм алаад гайгүй хүн шиг дэлгүүр хошоо гараад тоноо дээрэмдээд ийм хувьсгал гарах юм бол энэ юу болох вэ? Бид 3.32 сая хүнтэй. Өнөөдөр зөвхөн эрх мэдлээ булаацалдаад байгаа 2-3 хүний асуудлаас болоод юу ганцхан хүний гэж барах хэлэх гээд юм. Ерөнхийлөгчөө шалтгаалаад энэ хүн эрх мэдл рүү учиргүй дурлж гээ. Хэд шунсан хүнд эрх мэдлийг бүү өгөө гэж Чингис хаан хэлснэг та бүгд мартаж болохгүй. Тэгэхээр та бүгд тэр 99 84 63 21 гэдэг утсаар яриараа би энэ байгаа зүйлийг дахиад нэг тайлбарлаадах. Энэ бол интернет байсан зүйл би аваад тавьж байгаа. Ерөнхийлөгчөө бид тайлбар шаардж байна гэж байна. Эсвэл монголчуудын төлсөн төсвийн мөнгийг эргүүлж өгнө үг нь
Майдер төслийн хандвар цуглуулсан 17 тэрбум төгрөг, сайн шинтэй хажуудрын паркийн техник эдлсийн үндэслэл хийсэн 14 тэрбум төгрөг хаосан цаас болоод үлдсэн. Гашин сухайтын төмөр замыг барьна гэсэн 780 тэрбум төгрөг гэж байна. Гашин сухайтын төмөр замын 70 барьна гэсэн 50 тэрбум төгрөг. Шахмал төсний үйлдвэр барьна гэсэн 2 орчим тэрбум төгрөг. Мал хамгаалах сангаас түүний буюу ерөнхийлөгч Батулгын эзэмшил, хувийн эзэмшил болсон мил хаус гэдэг гурилын үйлдвэрт өгсөн 2 тэрбум төгрөг гэж байна. Одоо тэрбум төгрөгийн өгс юм уу яагаад өгс юм би сайн мэдэхгүй байна. Зараа нь мал хамгаалах сангаас мөн 2 тэрбум төгрөг гарсан гэж байна. Бодвоос энэ нь сүүлийн үед сан дээр гарсан ерөнхийлөгч болсон Батулга, ерөнхийлөгч байгаа Батулга өөрийн төрсөндөө Батуулда жижиг дунд үйлдвэрийн сангаас 2 тэрбум өгсөн гэдэг сүүлийн үед интернетээр гараад байгаа. Ингээд нэг 867 тэрбум буруу баяг бараг 1 их 80 төгрөг хайцсан бай гэж асууж байгаа. Дараагийн хоёр зургийг өгөөрэй найруулгач. Тэгэхээр энийг бид бас асуух ёстой гэж байна. Энэ 867 тэрбум төгрөг гэдэг бол нөгөө жижиг дунд үйлдвэрийн нэг нийт сангийн хэмжээ 90 тэрбум. Тэрнтэй зөрлөхгүй их мөнгө шүү. Тэгэхээр би их хурлын гишүүдийг хамгаалж байгаа юм ерөөсөө биш. Тэр Жатамбагийн их баяр гэдэг юм уу? Тэр ман намын гинсэг амруу хэсгэл юм. Бас мөнгө авсан байна. Тэр одоо хин Дорнтоос гарсан болорчлон гişүүн мөнгө авсан байгаа. Маш олон гişүүд мөнгө авсан. Хоёр сайд авсан байгаа. Нэг нь огцорчлоо. Одоо Содбаатар сайд огцорчих байлгүй дээ. Тэр нөхдөдөө хариуцлах тооцох ёстой. Шаардлагатай гэж үзэх юм бол хууль нь юу гэж үздэг юм тэр бүгд найрамдах нь уншуулах ёстой. Ардны өмчийг хулгайлсан бол мөнгө угаасан бол ялаа аваад явах ёстой. Гэхдээ энэ хүн одоо энэ хүмүүсээ уучлаарай. Төрөний зурх 867 тэрбумтай. Тэр нөхөр 867 тэрбум төгрөгийн асуудыг яаж хийснийг бас ард хүмүүс асуух ёстой. Саяын ярьж байгаа 1-2 тэрбум 950 саятай бол зөөрлөхгүй их мөнгө шүү. 867 тэрбум төгрөг гэдэг бол тийм ээ. За энэ Ленин юм хэлсэн байгаа. Улс орны тэргүнд хөрөнгөтэй мөнгөтэй хүн байж болохгүй гэдэг. Энийн дараагийн зургаа тэр өгчихгүй удаахан шиг. Энд дэр би нэг ард хүмүүс тайлбарлаад та бүгдэд юм харуулах гэсэн юм аа. Найруулгач дараагийн зургаа өгөөрэй. Тэгэхээр за нэг хүнийг авчияа гоо. За таныг сонсч जैन та шууд утсаар холбогдлоо. Та шууд утсаараа надтай ирэхгүй юу? Араа юугаа зургтийнхаа дуу хаач хаад. Баяр байна. Та чанга ирэхгүй юу? Таныг сонсч जैन. Аа сайн байна. За таныг сонсч जैन аа. За энэ дараагийн зүйлийг хэрвээ чинь дэмжиж जैन. За баярлалаа. Наад таны наад гэдэг харж байгаа бас мэдээлж сонсч байгаа. Тэгэхээр энэ 17 хэдэн тэрбумч үйлдвэрт зөндөл юм байна л даа. Наад чинь бичсэн байна. Тэгээд наад чинь наад хүчний хэлж байгааг бол зөвшөөрч байгаа хэрэглэгч хэлж байгаа. Мэдээж зөв 17 ингэж эдээрээр ганцаараа хийгээд дийшгүй байгаа биш үү наад чинь. Бус нь өгөлд нь орохгүй байж бүгчээрээ хүчээрээ гэр арга ядаад тарыг гэж хэлсэн байх болж байна. Нэг зүйл. Хоёрдугаар төсөөлч хүн та өөрөө хэлээд нэг л улаан цагаан нэг нэг татвар нь хууль над бас эвгүй санагдаж байна. Би бол аль таны дэмжиг үү. Тэгтэл ер нь зүгээр таны хэлж байгаа. За сая хүн буруу ойлгосон байна. Энэ мөнгүүд бол зөвхөн ерөнхийлөгч батлуулгатай холбоотой мөнгүүд. Үүнийг ард түмэн яасан бэ гэж асууж байгаа. Тэгэхээр энэ хүн дийлэхгүй байх юм биш. Өөрөөр хэлбэл миний ойлголтоор энэ хүн энэ мөнгүүдийг хэрэв хулгай хийсэн бол ерөнхийлөгч батлуулга маань ерөнхийлөгч болохоос өмнө 867 тэрбум төгрөгийг салхинд хийсгсэн бол хулгай хийгээд хармаандаа хийгээгүй зүгээр үр ашиггүй зарцуулсан бол энэ хүн хариуцлах үүлэх ёстой юу? Ёстой. Та бидний төсвийн мөнгөөс бүрдүүлж байгаа төсвийн мөнгнөөс ийм хэмжээний мөнгө алга болчихжээ. Тэгэхээр бид нар хамгийн их мөнгө хамгийн одоо их хэмжээний мөнгө үгүй хийсэн үнтэй эхлээд ярих нь зүг байх. Тэгээд дараа дараагаараа одоо энэний дараа 500, 600, одоо юу гэдэг 600, 500, 300, 200 гээд хамгийн сүүлд 1 сая төгрөг эцсийн нөхдөдтэй ярих ёстой. Энэ бол зарчим гэж байдаг. Тэрнээс биш талхулгай хийсэн хүний асуудлыг орон даяар цацаад яриад байдгүй шүү дээ, тийм ээ? Орон даяар цацаад яриад байхгүй. За найруулгач дараагийн зургуугаараа. За тэгэхээр дараагийн нөхөнийг аваадах юм. За таныг сонсч जैन та шууд утсаар холбогдлоо. А таныг сонсч जैन аа. Таныг сонсч जैन. Айоо муу сонсогдоод байна. Та чанга ирэхгүй юу? За ярэ их муу сонсогдоод байна. За уучлаарай. Таслахгүй болохгүй нэ. Ярэ бол их муу сонсогдоод байна. Ярэ нэг муу сонсогдсоо чи би таслахаас өөр аргагүй болчлоо. Та буруу ярьж гин гэж байна. За хэл
За дараагийн үнийг авлаа таныг сонсож байна. А таныг сонсож байна. Баян таныг сонсож байна. Гэн утас чи их муу сонсогдоод байх юм. Баян уу? Тэгэд утас чи их муу. За таны утас баян уу? Баян уу? Аа баян баян. Ва за за одоо сайн сонсогдож байна. Аа баян баян. За одоо сайн сонсогдож байна. Цаароны. Ороо минь түргийа тань. За. Наад нэвтрүүлэг чи сонсож байна. Байна. За та ярих зүйлээ шууд ярихгүй юу? Мэдээ сонсож байгаа болохоор надад холбогдож байгаа баг. Одоо энэ болж байгаа төр төсгийн юмч өөрөөч хандсан мэдчихэж байгаа шүү дээ. Ер нь бол ер нь өөрөө сонсож байгаа хэрэггүй шүү дээ. Дараа хитэрсэн ярьж байгаа юм шүү. Юу хитэрсэн ярьлаа би ойлгосонгүй. Одоо наа Русын хурлын хатсахта, айлсахта одоо жижиг дүнд үйлдвэр мөнгө хүчтэй чинь одоо энэ ч том оюутгаа хэлсэн. За ойлголоо. За тэгэхээр би дахиад хэлчихье. Энэ болгоны гэж дээ энэ буруу ярьж байна гэж ярьж байна л да. Би зөв ярьж байгаагаа маш сайн мэдж байна. Жишээ нь Эрдэнтийн 49%-ийг улсын хурлаар боловсон. Бидний ойлголтоор элбэг дорж тэргуутэй нөхдүүд Эрдэнтийн 49%-ийг авсан. 27 настай пүрэв төгшин гэдэг залуу 400 сая доллар гаргаад Монголын ард түмний эн 70 жил бүтээсэн хөрөнгөөр бий болсон Эрдэнэт гэдэг том үйлдвэрийн 40%-ийг авсан. Аа улсын их хурлаар энэ асуудалд оролцохдоо тэрийг боловсон байтал шүүх улсын хурлаар дээд шийд илүү шийд гаргаад боловсон. Өнөөдрийг хүртэл Монгол улсын ерөнхийлөгч Баттулга энэ 49%-ийн асуудал дээр нэгч үг дуурайгүй. Тийм болохоор би түүнийг асуух хэрэгтэй байх гэж бодож байгаа юм хэлэгч бас. Аа сая хүн хэлж байна. Жижиг дунд үйлдвэрийн асуудал их газар авч байна гэж тэр үнэ маш их газар авч байна. Яагаад газар авч байна гэхээр үүний эсрэг байгаа нөхдүүд би шулуухан хэлчихэ. Ерөнхийдөө батлуулах гэж болж байгаа. Энэ би хардах хэрэгтэй. Маш сайн PR явуулж чадж байгаа. Дотор нь хагарлуулж чадж байгаа нөгөө 32 33-ийн бүлийг маш сайн хагарлуулж чадсан. Үр дүнд нь дотоосоо биеийнхээ холгайг илчилсэн. Гэхдээ ард түмэнд учруулж байгаа хор хохирлоор 1 тэрбум төгрөг илүү байдг юм уу? Эсвэл эн цагийн миний дурдаад байгаа ерөнхийлөгчтэй холбоотой 867 тэрбум их юм уу гэж би асуугаад байгаа шүү дээ, тийм ээ. А тэгэхээр миний ойлголтоор миний хардж байгаагаар өөрөө шоронд орохгүй тулд ерөнхийлөгч Баттулга улаарч байна. Улаарад оны өнөөдөр ард түмнийг энэ парламентын засаглалын эсрэг, төр засгийн эсрэг хүчирхийлэлд урайланд дуудах гэж байна гэж би дотроо хардаад байгаа. Ийм болохоор Монголын алдсан холбоотой босгож байгаа 90 оноос 7 дор зүйл хийх гээд байна гэж би хардаад байгаа. Би айгаад байгаа. Яагаад айж ийнхээр би өөрөө амиа алдахаас айгаагүй. Өнөөдөр Монголын ард түмэн монголчууд 3 сая 200 үетэ нэг нэгээ буудах юм уу? Нэг нэгийнхээ энэ 70 жил барьсан 29 жил барьсан үйлдвэр заводыг шатаах юм уу? Нураах юм уу? Гэж би асуугаад байгаа. Нэг том хулгайчийг өмөрөөд ард түмэн бусдынхаа эсрэг ингэх юм үгүй ээ. Үгүй үгүй. Болохгүй тамина. Тэгвэл Монгол улсын хөгжил дахиад хэдэн 10 жилээр хойшлноо? Би сүүлийн 15 хоногийн хугацаанд нэлээд олон намын дарга нартай уулзлаа, зарим нэгэнтэй ярилцлахад урьсан. Өнөөдөр ерөнхийлөгчийн засаглалыг дэмжиж байгаа ямар ч жижиг нам байхгүй. Хоёр том намын нэг ардсан нам ч дэмжихгүй байгаа. Эрдэнэ өөрөө хэлсэн шүү дээ. Эрдэнэ. За тэр хүний сайн мөн тухай би яриагүй. Тэр хүн эрд намыг ямар ч хэсэ энэ намын дарга ардсан нам ерөнхийлөгчийн засаглалыг дэмжихгүй гэсэн. Ман нам дэмжихгүй байгаа. Жижиг намууд дэмжихгүй байгаа. 200 нэг 100 тэрбумаас илүү хөрөнгөтэй хүмүүс энийг дэмжихгүй байгаа. Энийг хэн дэмжиж яах гэхээр огт юм ойлгохгүй байгаа. Мэдээ үздэггүй, тархинь ажилтгүй. 8 дугаар ангийн боловсролтой хүнийг ерөнхийлөгч болгоно гэж санаа өгсөн нэг оркуу дэмжиж байгаа байхгүй. Энэ бол Монголын эмгэнэл шүү тань. Үр дүнд нь хэн хохирохгүй та бид нар бүгдээр хохирно. Боловсролгүй, мэдлэггүй популист хүнийг хаанаараа сонгоод ерөнхий сайдараа сонгоод эцэст нь ард түмэн хохирдог жишээ дэлхий дээр захаас авхуулаад байж гээ наа. Гитлерийг хар, Ефрейтер хүн зөвөр баг дарга байсан хүн 33 он засгийн газрыг тэргүүлээд
Гинденбургийн дараа Германы канцлер болоод дараа нь юу болсныг та бүгд мэдж байгаа. Муссолинигээд Италийн хүн юу болсныг мэдж байгаа. Ямар ч байсан номын дуу сонссон 5 жил эрдмийн танхимд сурсан хүн гэдэг бол бас өөр байдгийн шүү. Тэрнээс мөнгөтэй хүн өнөөдөр яадаг Америкийн камер туслахаас одоо хар. Мөнгөтэйгээ Трампыг сонгосон юу болж байна? Өнөөдөр Оростой дээд зэргийн дайсагналт хүрч байна. Магадгүй хоорондоо бараг экономик тахад бэлэн болчиход байна. Өнөөдөр монголчууд 3.2 сая хүн байж ийж бид парламентийн засаглалыг бол дэмжиж болохгүй гэж парламентийн засаглал нь ерөнхийлөгчийн засаглалыг би дэмжих ёсгүй гэж би бодож байгаа. Яагаад гэхээр нэг хүн хоёр талаас нөлөөлөхөд маш амархан. Урдаас юм уу хойноос нөлөөлөхөд 76 бол ямар ч байсан 76 хүнд нөлөөлөхөд их хэцүү. А тэр 76 дотроос тэр лоуэрчдийн хулгайчдийн шоронд нь явуулах нь зүгөө. Тэр жижиг дунд үйлдвэрээс мөнгө авсан нөхдүүдийг явуул. Тэр улсын мөнгө өгдөг байгаа тэр нөхдүүдийг огцруулах ёстой. Чадахгүй юм бол ерөнхий сайдаар хариуцлага тооцъё. Сэлм эргүүлнэ гэсэн шүү дээ ерөнхий сайд. Би айн насаасаа айхгүй гэсэн шүү дээ. Би бол мэд чинь хөрсөхийг зоригтой залуу. Юм хийх ба. Гэтэ бас хэцүү байгааг би ойлгож байна. Хүн хүний зовлон ойлгодгүй юм. Жишээ нь өнөөдөр Монголын телевизээр нарчиг ингээд шулуухан ярьж байгаа сэтгүүлч байгаа мó байхгүй шүү дээ. Бүгд айж байгаа. Цалингаас айж байгаа, ажилгүй болохоос айж байгаа. Би тэгтээ дэргүй ажилгүй хүн 60 хүртсэн би юунаас айдаг юм бэ? Би цалин авчинд ажиллаагүй шүү дээ. Би ард түмний төлөө дуурч байгаа. За дараагийн сэтгүүлчийн үгийг дараагийн за таныг сонсож байна. Өө зөүлгөө. Байна уу? За таныг сонсож байна. Та 2 минутанд багтаагаа товчхон ярихгүй юу? За сая хүн хэллээ би хариуцлага хүлээдэг юм а парламент гэж байна. Энэ миний сая хоёр бичээдсэн 867 тэрбум төгрөгийг асуудалтай тэр нөхөр хариуцлага хүлээсэн юм уу гэж би асуумаар байна. Ямар ч юм ерөнхийлөгчийн засагтай болно болоо гэхэд баттуулга лав биш. Би дэмжихгүй. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэг бол эх 7 хоног биш энэ 7 хоногт бас давтнаа. Энэ нэвтрүүлгийг би Facebook дээрээ 50 Facebook дээр байгаа Гингис хаан гэдэг хаалтны гэж Чингис хаан гэсэн миний Facebook пэйж байгаа. Өдөрт сая орчим хүн үздэг. Гайгүй сонирхолтой зүйлийг 120 30 40 мянган хүн цаашаага шеэр хийдэг. 100 мянган хүн коммент бичдэг ийм Facebook хуудсан дээр 50 мөн YouTube-ийн A59Go гэдэг арслан гэдгийн А 59 гомсрон гэдгийн GO латинар бичнэ. Тэр аккаунт дээр бас 50. Тэгэхээр бид нар жоохон юм уншихгүй юм бол зүгээр хий дүвэнээр ерөнхийлөгчийн засгал зөө юм аа. Энэ лоуэрчтэй харилцах тооцоо гэдэг юм бол чоныг амнаас гараад барын амнд орхно гэдэг болчихгүй гэсэндээ би энийг тамина ярьж байгаа маа. Ингээд маргааш орой 17 цаг 30 минутаас ТВ8-аар Монголын социал-демократ намын дарга Ажиагийн Ганбаатартай би дараагийн ярилцлагад орно. Баярлалаа үзэгчдээ.